Тэгээд хавхны энэ өдрийн амар амгалан айлтгын арчлал намын бүлэг сая хуралдаанаа хийж дуусглаа. Өнөөдрийн арчлал намын бүлгийн хуралдаанаар бол нэгдүгээр нь сонгуулийн ерөнхий хорооны гишүүнийг дамжих тухай асуудал байсан. Энэ асуудал бол хойшилсан байна. Хоёрдугаар нь бол арчлал намын сонгуулийн мөрөн хөтөлбөр боловсруулах дид ажлын эсгийн мэдээллүүдийг сонслоо. Тэгэхээр арчлал нам бол 2016 оны сонгуульд орох хөтөлбөрөөр боловсруулж гэнэ гэсэн үг. Үндсэндээ 15 дид ажлын хэсгийг ажиллуулж байгаа. Энэ 15 дид ажлын хэсэг анхны одоо хийсэн мөрийн хөтөлбөр шинээр оруулах, өөрчлөлт оруулах энэ саналуудаа боловсруулад ингээд сая танилцууллаа. Тэгэд арчлал намын Монгол хүн 2020 хөтөлбөрийн үргэлжил болгож энэ хөтөлбөрөө гарганаа гэж ингэж шийдэж байгаа учраас бол үргэлжлүүлээд ажлын хэсгийг ажиллуулад 16-ны үндэсний зөвлөлт хорооны хурал дээр арчлал намын мөрийн хөтөлбөрийг одоо бүрэн боловсруулсан хэлбэрээр нь оруулах юм чиглэлийг бол арчлал нам өглөө. За ийм асуудлуудыг бид өнөөдөр ярьсан байна. За асуулт тодруулах зүйл байна. Арчлал нам өнгөрсөн 7 хоногт Их Тэнгэрийн амд үргэлжлүүлсэн хурлаа хийсэн гэсэн энэ дээр ямар асуудал яригдсан юм бэ? За хагас дээр арчлал нам Их Тэнгэрт арчлал намын бүлгийн ээж тус хурлыг хийсэн. Энэ хурлаанаар бол зөвхөн дотоод асуудал ярьсан гэсэн үг. Нэгэрсэндээ сонгуулийн мөрийн хөтөлбөртэй холбоотой асуудал, намын ив нэгдлийн тухайн асуудал, дээр нь үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой асуудлыг хилцэж үндсэндээ нэг ойлголцол төрсөн гэж ингэж ойлгож байна. Сая Монгол Улсын ерөнхий сайд Гонконгд айлчилсан талаар бүлэгдээр ярилцсан болоо. Энд бас 500 сая долларыг Монгол Улсын засгийн газрын данс руу шилжүүлсэн гэсэн мэдээлэл байгаа. Яг ерөнхий сайдын хувьд бол аль байсаар мэдээлэл өгөхгүй. За өнөөдөр ерөнхий сайд энэ талаар мэдээлэл өгөөгүй байгаа. Ерөнхий сайд гадуур ажилтаа очирос гарсан. Тэр өөр асуулт байхгүй та бүхэнд ярилцлаа.